Монцам агентлаг мэдээлж байна. Тусгаарлагдаж байгаад гэртээ гарсан байсан олон улсын тээврийн жолооч болон түүний гэр бүлийн хүнээс коронавирусны халдвар илэрсэн нь лабораторийн шинжилгээгээр тогтоогдлоо. Тиймээс улсын онцгой комисс яаралтай хуралдаж өнөөдөр буюу 11-р сарын 11-ээс эхлэн нийслэлт 3 хоног хөл хорой тогтоолоо. Энэ хугацаанд халдвар авсан хүмүүстэй ойр байсан хүмүүсийг тогтоох ажлыг хийхэд 3 хоногийн хугацаанд бүх шатны боловсролын байгууллага, цэцэрлэг, сургууль, ихтэй сургууль, сургалтын төвүүдийг хааж, Улаанбаатар хотоос гарах авт болон төмөр замын хөдөлгөөнийг хаана, урлаг соёлын үзвэр үйлчилгээ, олон нийтийн газруудын үйл ажиллагааг түр зогсоох боллоо. Харин нийслэл рүү орох хөдөлгөөн одоогоор нээлттэй байна. Мөн нийтийн тээвэр тодорхой зохицуулалт хийх аж. Иргэдийн зүгээс айж тэмдэлгүй, амны халтаа зөөж, гараа сайтар ухаан, шаардлагагүй тохиолдолд хүүхдүүдээ гаргахгүй байх, олон нийтийн газарт очихгүй байхыг улсын онцгой комисс зөвлөж байна.